Сүмийн энергийн комисс үзүүлж байна. Монгол улс бол төмсөг жил нэг удаа тариад нэг удаа ургац авдаг. Тэр суургацыг намар болохоор аль хямдханаар маш ихээр нь зарж нөгөө тариа тарихтаа олсон мөнгөө олж яваад тодорхой хэсгийг энэ зориндаа хадгалаад тэрийгэ дараа оны 7-8 сар хүртэл идэх хэрэгтэй болдог. Энэ хүү хадгалалтын хугацаанд 20% шууд хайдаг. Дандаа муудаа ургаад. Энийг одоо ерөнхийдөө бол яг хэдийн хэмжээнд хаана яаж хаягдчих вэ? Ямар шалтгааны улмаас хаягдсан гэдэг мэдээлэл нь одоо хүртэл олдохгүй байх шигтэй. Энийг ингээм хамтдаа хуваалцаад ямар шалтгааны улмаас хаягдж байгаа гэдгийг мэдэх юм бол одоо тэрийг нь бид нар бол цэмийн технологи ашиглаа. Тэр хаягдлыг байхгүй болгох ч юм уу тийм боломж бол байдаг. Тухайл бол Япон улс улс эдийн нэвтрүүлээд одоо ингээд практик нэвтрүүлсэн байх шигтэй. Гэх мэтлэн Америкийн нэгдсэн улсад бол мах махан бүтээгдэхүүнийг бол дандаа цэмийн технологиор боловсруулсан нь л оруулж ирэхийг хилээр оруулж ирэхийг зөвшөөрдөг. Яагаад гэвэл одоо өвчин төрлийн шавж орхоо махтаа цугаар ирэх боломжтой учраас заавал цэстргаар боловсруулж ариутгачаад өмнөхдөл Америк нэгдсэн улсад оруулж ирдэг. Угаасаа хууль нь тийм. Жишээлбэл одоо банан байна, мандрин байна, алим байна, киви, одоо манго гэдэг энэ үнэтэй жимснүүдийг бид хаанаас авчрах вэ? Монгол өөрсдөө тарьдаг учраас нэг бид хэдэн мянган км-ийн цаанаас л авчирч байгаа шүү дээ. Тэгээд тэр их хураага тээвэрлэх гэж хэдэн сар болох вэ? Тэгээд бодоход бол ерөөсөө шин юм идэх гэж хэлэхэд л хэцүү л дээ. Тэгэхээр энэ бол нөгөө талаас өдөгдгийн одоо тийм үнэтэй одоо тийм жимсийг холоос тээвэрлэхэд яхаар бид цөмийн технологиор боловсруулж ижил тээвэрлэлт авах удаа хугацаагаар хүнд одоо шин байдлаар хөрөх боломж бүрдүүлж байгаа. Монгол орны хувьд бол яг нөгөө жилдээ нэг ухраадагт нөгөө бол яхарахгүй бид нар бол хадгалах хэрэгтэй. Жишээ нь одоо тав хүн анзаарвал байцааг бид нар бол 12 сар хүртэл иддэг. Тэгээд 12 сараас хойш хужаа байцаа л иддэг. Шинэ монгол байцаа гэж байх. Цагаан сараар бол бүр байцаа байхгүй болчихдог. Яадаг вэ гэхээр байцаа амархан муучддаг. Бид нар тэрийг муудахгүй байх боломжтой боломжтой. Тэр нь бол одоо цөмийн технологиор бол за яг уу төрүүний өөрч асуудлаар одоо өөр аргаар хутлах хугацааг нь уртсаж болдгоо мөн үү? Мэдээж зөндөө байдаг. Одоо шил хятад ногоогуд бид нар одоо химийн бордогоор борчиж байгаа байхгүй. Тэгэл тэр нь хадгалалтаа авчдаг. Тэрийг бид нар тоохгүй идэл байгаа шүү дээ. Тэтэл бол юу гэхээр тийм химийн бодис байхгүй зүгээр цэсаргаар болсруулчихвал ямар нэгэн хортой химийн бодис байхгүй байдлаар хадгалалт хугацааны уртсах